Сэлэнгэ аймгийн Цагаанур сумын ерөнхий улс орлын сургууль нь сүүлийн 2 жилийн хугацаанд боловсролын ерхий газрын сургууль суурилсан менежмент төсөлд хамрагдан ажиллаж байгаа бөгөөд 2024-өөс 2025 оны хичээлийн жилд 1060 суралцагч 89 багш ажилтнтай хичээл сургалтын үйл ажиллагаагаа зохион байгуулж байна. Хичээлийн жилд сургуулийн үйл ажиллагаанд сурагчдын уншаад ойлгох чадварыг хөгжүүлэх зорилго тавьсан ба уг ажлыг дэмжих зорилгоор хичээлийн жилийн турш өглөөний уншлагыг 1-ээс 12 дугаар ангийн сурагчдын дунд зохион байгуулж байна. Уншаад ойлгох чадварыг хөгжүүлснээр аливаа ихийг уншиж мэдээллээс өөрт хэрэгтэйг олж амьдрал үйл ажиллагаатай холбож ойлгох үнэлгээ дүгнэлт хийх чадвартай болно. Ингэснээр сорил даалгаврыг амжилттай гүйцэтгэх зорилгодоо нийцүүлэн оновчтой зөв ярьж бичих чадвар сайжрахад нь дамжиггүй билээ. Сургуулийн сурагчдын дунд шүдний өвчлөл маш их байсан бөгөөд бага ангийн сурагчдын өдийн хоол хөтөлбөр хэрэгжиж байгаатай холбоотойгоор хоол идсний дараагаар шүд угаах нөхцөл боломжийг бүрдүүлж сумын шүдний эмчтэй хамтран ажилласнаар сурагчдын шүдний өвчлийг 3 жилийн өмнөтэй харьцуулахад 20 гаруй хувиар бууруулж чадсан байна. Багшийн туршлагыг түгээн дэлгэрүүлэх, бусад багш нарт мэргэжил арга зүйн дэмжлэг туслалцаа үзүүлэх, хамтран ажиллах, ажлын ур чадвар, шилдэг ард туршлага хуваалцсан бүтээлчээр манлайлан ажиллахад чиглүүлэх зорилготой тэргүүлэх багш зөвлөж байна, заа гаргагч зөвлөж байна. Залуу багшийн манлайлал, нэг баг, нэг арга зүй хамтын хичээл зэрэг үйл ажиллагааг тогтмол зохион байгуулж байна. Гэрийн даалгавар амжилтын үнд сайныг 2022-оос 2023 оны хичээлийн жилээс эхлэн 2 жилийн хугацаанд амжилттай зохион байгуулж байна. Энэ үйл ажиллагааны сурагч багш, эцгийн асраа хамгаалагчид идэв санамжтай хамтран ажиллалаа. Бид аянаа бага дунд анхлах насны ангилаар зохион байгуулж, хичээл зүтгэлээрээ бусдаагаар манлайлсан 6 ангийг дурсгалт газрын аялын эрхээр шагнаж урамшууллаа. Сурагчдын гэрийн даалгаврын гүйцэтгэлээ 2022-оос 23 оны хичээлийн жилд 58.3-аас 75.7%, 2023-аас 2024 оны хичээлийн жилд 83.9% болж өссөн байна. Гэрийн даалгаврыг яаж хишүүлж хийж чадсан бэ? Одоо ингээд дандаа л ингээд хийгээд тахлаар одоо сурчдаг байдаг хийх ёстой шүү гэдгийг хэлгээд сурсан да. Гэрийн даалгавар хийснээр чамд ямар ахис төвшил гарсан бэ? Хичээлдээ сайн болсон тэр өдрийн заасан хичээлийг илүү сайн ойлгоод одоо дүн шалгалт хийдэг дээрээ илүү ахис төвшил гарсан. За баярлалаа. Гэрийн даалгавар амжилтын үндэс сэдвтэй урилга хүүхдэд өрөө гэж өглөө гэж бодож байна. Манай хүүхдийн болон манай ангийн хүүхдүүдийн ит хуралцаа бол их байлаа. Эртээ ганцаараа мэдгүй чадахгүй гэх оронд анги хамт олноороо сургууль дээрээ ирээд даалгавраа ярилцаж хэлж бас нэлээд цаг өнгөрүүлв. 6-аас 12 дугаар ангийн охидын дунд өргөжтэй аялал, 2-оос 12 дугаар ангийн сурагчдын дунд эко аяллуудыг зохион байгууллаа. Энэ үйл ажиллагаанд давхарсан тоогоор 1500 гаруй сурагчлагч оролцож, толгомцсон асуулт хийх ажлын төлөвлөгөө, зорилго, зорилтоо тодорхойлж, доктортой өгчлийн санааг дэмжин байгалийн сайханд хамтараа суралцсан сайхан үйл ажиллагаа боллоо. Сургуулийн дотор байранд дасгсан аялал өрхийн 114 сурагч амьдарч байна. Дотор байрын сурагчдын чөлөө цагийг үргэлжлэлтэй өнгөрүүлэх, амьдрах дата орчин нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор дотор байрны эцэг асраа хамгаалагч 58 малч өрхийн 4,350,000 төгрөг, сумын орон нутгийн хөгжлийн сангаас 37,854,000 төгрөгийн хөрөнгө оруулалтаар нийтийн эзэмшлийн талбайг төгсчүүлэн сурч амьдрах дата орчныг бүрдүүллээ. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.